Би Хөвсгөл аймгийн Эрдмийн талаас их сургуулиас оролцож байна. За, физикийн багш болъё. За, тэгээд энэ өнөөдрийн энэ эрдэм шинжилгээний 3 дугаар хурал маань бол бас аягүй олон аймаг сургуулиудыг хамарсан олон оролцогчтой ийм сайхан хурал болж байна. За, тэгээ энд бол бас мэргэжил нэгтнүүдтэйгээ болон бас инженерийн чиглэлээр мэргэжилтэн бэлтгэдэг энэ их дээд сургуулиудынхаа бас мэргэжил нэгтэй багш нар, удирдлагууд энэ тэртэй оролцоод тэднээс бол бас их олон зүйлийг сонсоод бид бас хүүхдтэй хэрхэн ажиллах ёстой юм, бас яг юуг нь илүү заах ёстой юм тэр гэх мэтчилэн зөндөө ийм зөвлөгөөнүүдийг бол сонслоо. За, бас мөн сургалтынхаа агуулгын талаар, ангийн сургалтын агуулгын талаар бол бас санал бодлоо солилцоод, за цаашид бас ямар юм хэрэгцээтэй байгаа, их дээд сургуулийн багш нар маань бас бид нарт бас ямар дэмжлэг туслалцаа үзүүлж болохоор энэ гэх мэтчилэн ийм хамтарсан ярилцлагуудыг бол хийлээ. Тэгээд бас зөндөө их юм сонслоо. Үнэхээр бас тийх байсан юм ээ, ингэх байсан юм ээ гэдэг санаа оноонуудыг бол бас авлаа.